Тэгвэл нэг томхон халбаг. Халбаг хайлмаг байгаа. Хайлмаг. За, тэгвэл жижиг халбагч яах вэ? Жижиг жигнүүр тэгшилж байгаа штэ ингээ. За, Пагамгай. Та битгий л байхгүй л гэж хэлж үзээрэй. Та ядаж нэг хоолны хоёр савхай үл өгөөчихгүй юу? Авах юу яасаа төлөө олдохгүй төлцсөн мотор хийдэг юм байл штэ. Ямар хаашаа янзын айл вэ та ч одоо? А? Лавгаа минь, одоо манайх даллага авахуулаа та 40 жил битээ юм гарга гэсэн штэ. Бой болоо сая. Ямар хаашаа янзын айл гэж юм байж танах юм аа? Манайхаас хүн амьтан юм гуйж л байдгийн. Гуйсан болгоныг би өгөөд болж л байдгийн аа? Хэнээс ч юу ч харамсахгүйгээр амьдраад болдог юм байна хүн. Тэгээ тэг тэгээд тэгээд яв Лавгаа. Болдог шүү хүн. Түмэн олонтойгоо юмаа хуваагаад өгч авалцаад амьдраад өдний хүртэл ирсэн юм аа. Тэгээ тэгээ яв тэгээ яв. Өглөө гээд ер нь мууддаггүй шүү. Харамслаа гээд муудсан бас алга мэдв. Өглөө гээд буруутдаггүй шүү аа. Мэдүү та нар. Баяртай. Хаашаа амтын айл гэж юм бэ аа? Бой болоо. Танайх шиг харамчаад энэ голд өвдсөнгүй ба. Байна мөчөн. Яаж байна чи? Яаж байна та? Аа? Яаж байна? За, зуслан тавтай үсттэй. Тавтай сайхан сайхан сайхан. За. Яа, энэ гадаа ч өнөөдөр ёстой халуун гэж тамтаг алгаа. Айхтар халуун байна гамба. Ёстой халуун байна. Нэг аяг хүйтэн юм байна уу? Алга даа. Ядч усч байхгүй юу? Байхгүй байхгүй байгаа юм байхгүй. Тэр бид гур байна уу? Сүнс болсон юм уу? Байгаа байлгүй дээ бас бид. Арай ч. За, тэр ууж идэх яах вэ хөө? Аа яага вэ? Гол асуудалдаа оръё. За. За. Юу яалаа хөө? Өнөөдөр би энэ охиноосоо нэг юм сонсоод бүр хөл газар хүрэхгүй баярлж явна. Юу вэ? Юу сонсоо байгаа юм бэ? Миний энэ охин сүүлийн үед танай энэ инкээ хүүтэй чинь үерхэх болжээ. Инкээтэй. Тий. Тэгээд миний охин танай хүүгээс жирэмсэн болж. Жирэмсэн болжээ. Тийм ээ. Одоо инкэгээс энэ үү? Тэгэлгүй. Яана вэ хойш? Тий. Инкээ. Би чамд хэлээд байсан байгаа хаа. Гэрээс битгий юм гаргах гээд байх чинь өөрөөсөө л гаргаад байх юм. Хэлээч ээ тэр ахта. Хаашаа юм чи? <laughs> Одоо яана вэ гамбаа минь одоо? Үгүй тэгээд одоо юу яаж л явна? Нэгд одоо хоёр хүүхэд нь болсон. Одоо тэгээд энэ хоёр хүүхдээ нийлүүлж одоо нэг гол усаад оргиосон сайхан нэгжгэр хуримнаар хийяал гэж явна да. Одоо нэг гэрт оруулна гэсэн үг үү? Тэгэлгүй яах вэ? Одоо яг Монгол ёсонд бэр гуйдгаас биш хүргэн гуйдгүй юм. Гэхдээ одоо яа их нэгэн тийм болсных. Аа. Пагамгой. Эй, үгүй тийм юм байхгүй. Тийм юм байхгүй. Одоо болио зүгээр. Юу хөө зүгээр. Одоо болио. Ер нь за юу яая ер нь санал хураая гурав. За, тэгээ. За. Суулгахгүй гэсэн нь гараа өргөөд одоо. За олон улсын салаар гурван хүний хоёр нь татгалзсан. Энэ болио. За тоглож байгаа байлгүй дээ. дээ. Манайх одоо цэцэрлэгийн зүй гаргадаг байл. Хэзээнээсээ чи одоо манайх мэдэн дээ. Яаж хүн гаргах вэ дээ? Гавьяа гуснуу чи? Гав! Ёстой та нар нутаг усны нэр гутаасан мó харамчийнхан. За би нэг юм хэлье. Тийштэй. Наад хоёр хүүхдээ наснаар нь ганцаар нь явуулаарай чи. Ганцаар ингэнэ гэж бид гурав гурвуулаа байна мэдөө. Чи гавьяа байгуулаа юу чи? А? Өдөржин гал ингээд энүүгээр гүйлдэл явж айгуу унахтай энэ дээш харж ойцоо энэ өөрөөс нь болж байгаа юм. Тэнгэр тутама нараа. Довтлоо улам ширүүснэ. Хүн. Хүн. Чулуу юу? Аа, зэрэглээ. Зэрэглээ надаар тоглож байна. Сайн байна уу? Сайн, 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 сайн. За. Баригдсан, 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 баригдсан. Зэрэглээгээ л бодсоноор ямар мэдтэй баригдсан, баригдсан. Усаа. Ус байвал өгөөч. Одоо ус алга даа хүмүүс. Айраг чамаагүй. Айраг алга. Тараг ч гэсэн. Тараг алга даа бас манайд байгаа юм байхгүй. Уйлаач өө, уйлаач. Одоо байгаа юм алга даа хүмүүнэ. Яана вэ хүмүүнэ? Ядаж байхад. Харин миний хүнд ус байна уу? Ус байхгүй юм уу? Яашгүй. Тэнгэр дуугарлаа. Бороо ордоггүй юм даа, ордоггүй энийг. Бороо орох. Гурван дуслыг л хаюул хаяна даа. Хэцүү дээ энэ одоо ойр юм ороогүй тэнгэрдээ. За эгч минь. Энэ чанаас бошоохон уу? Яагаад вэ? Юу болов вэ? Яагаад? Чинь дайн эхэлчээд байна шүү. Яана вэ? Дайн эхлээд. Тийм ээ, тийм. Дайн. Яана вэ? Ус. Энэ одоо юу ч ярьж яваа хүүхэд вэ? Энэ зарах юм авч яваа биш. Хүү минь хай ус харагдвал бид нарт нэг дуулгаарай. Хэлээрэй. Ээж, юм уунагч уу? Дугаа чи дугаа. Яана вэ? Яана вэ? Одоо энэ гэрээс юм чийл нэг юм гаргачих гээд байна шүү дээ. Ээж одоо арай дэндүү юм аа. Худаг мудгаа заагаад өгчхөд яадаг юм бэ? За. Би өөрөө хэнд юу зааж өгөхөө би мэдэж байна мэдүү. Тийш. Энэ чи энэ харамчийнхан гэдэг энэ одоо ургийн бичтэй энэ нэг толбо үлдээж мэдэх хүн шүү аа. Хэзээнээс харамч фагм гээд энэ холынхан бүгд мэднэ намайг. Одоо энэ бэлгүүн дүүшгээ байгаа ч одоо. За яв. Бай бай бай. Одоо морьтой явсан юм дээ. Харин тий. Аа? Одоо тэмээ унаад ирч. Тэмээ. Тэмээ юм уу гавтгай юм уу? За тэмээ байхаа. Аа? Тэмээ байхаа. Хийж юм аа хийж яана вэ? За сайн уу лавга? За Пагам гуай. Яагаад вэ? Та намайг ер.